жолооч та бүхэндээ би яг одоо автомашина хэрхэн зөв арчлах өнгөлөх 5 дараалыг зааж өгч байна. Энэ 5 дараалын хамгийн нэгдүгüүрт нь бол та автомашина маш сайн угаах хэрэгтэй. Хоёрдугаар та автомашиныхаа зураас царапан гарьлах бүтээгдэхүүн, сев дарах бүтээгдэхүүн хэрэглээрэй. Гуравдугаар нь та автомашиныхаа үндсэн өнгийг гаргаж гялалзуулдаг бүтээгдэхүүн хэрэглээрэй. Дөрөвдүгээр нь та тухайн өнгөлгөөний бүтээгдэхүүнийг хамгаалсан вакс бүтээгдэхүүн хэрэглээрэй. Тавдугаар нь танд зөвхөн сэгсгэр альцуур байхад хангалттай болно. Харин би одоо өнгөлгөө цэвлэгээний 5 дараалыг энэ автомашин дээр хэрхэн хийж байгааг туршилтаар харуулах гэж байна. Энэ бүтээгдэхүүний маань хувьд бол Кенгру брэндийн автомашины дугуй болон дотор салон онголтдаг байна. А мөн дээрээс нь савхин өнгөлж олон, савхин хувцас эдлэгч өнгөлж олон гэсэн үг. За энийг яаж хэрэглэх вэ гэхээр тухайн одоо өнгөлөгч байгаа хэрэгслээ маш сайхан угаагаад цэвэрлээд хатаас мах шаардлагатай. Тэсний хадараа жигдгэн цацаж өгөөд өөрийнх нь зориултынхны энэ порлоноор жигд түрхэж арчиж өгнө. За яг энэ дараалалар хэрэглэж дугуй болон салааныг өнгөлдөг байгаа. За ингэж өнгөснөөр машины дотор салооныг гялзуулна, өнгө алтхаас сэргийлнэ. Машины дугуйг бас өнгийн нэмж гялзуулж өгдөг. За Soft Iris гээд Японы автомашины салон болон дугуй өнгөлөгч байгаа. Энэ ямар давуу талтай вэ гэхээр автомашины дугуй болон салааныг угаасны дараа зүгээр ерөөхдөө цацаал болоо гэсэн. За нэг 30-40 см-ийн зайнаас жигдгэн цасаж өгөөд хойноос нь арчих болдог гэдгийг шаардлага байхгүй. За энэ хүү бүтээгдэхүүн мөн автомашины салааныг гантхаас сэргийлэх болон автомашины дугуйг илүү гялзуулж өнгө оруулахад зориулагдсан юм бүтээгдэхүүн байгаа. За мөн энэ хүү бүтээгдэхүүн маань хамгийн их хэрэглэдэг нь бол шоурум одоо хөдөлсөн бодлоон дээр автомашины дугуйг илүү өнгөлөг тод байлгахын тулд энэ хүү бүтээгдэхүүнийг бас хэрэгжилж байна. За энэ хүү дугуй өнгөлөгч бүтээгдэхүүний хувьд анхаарах нэг зүйл байдаг. За энэ нь юу вэ гэхээр автомашины дугуй яг замтай харьцах хэсэг буюу хээтэй хэсэг рүү цацаж ерөөхдөө хэрэглэж өнгөлөхөд бол арай тохиромжтой байдаг. Учир нь юу вэ гэхээр өвлийн нөхцөлд буюу алтарга уулгаа ихтэй нөхцөлд яг хээний хэсэгт илүү цацаад өнгөлсөн тохиолдолд хулгал үүсэх магадлал өндөр болдог. Энэ нь одоо хэрэглэхэд маш хялбар. А учир нь гэвэл одоо бид нар дутлаа өнгөлдөг өнгөлөгчтэй юм хэрэгтэй дэстэй юм порлонтой дотор юм шиг юм байж байгаа. Энийг яаж хэрэглэх вэ гэхээр автомашины хадгууг сайхан угаагаад хатаасны хадараа жигтгэн түрхэж өнгөлж өгнө. Жолоочтой автомашина үргэлж шинэ мэт гялзуулахыг хүсвэл цэвэрлэгээ өнгөлгөөний зориултын бүтээгдэхүүнийг хэрэглээрэй.